Манайхан өдрийн мэнд ээ. За, давхар дундын тааз цутгасан айл байна. Цутгасан айлууд нь гипсэн тааз хийх гээд төмөр араамаа зангидсан байна. За, дээрээ гоё 40-оос 50 сантийн зай аваад явсан. Одоо ажил хийхэд дээгүүр монтажнуудаа явуулахад маш амар дөхөм байдаг. Хоёр давхрын цэвэр бохир ус цахилгаан гээд бүх монтажууд доошоо бууж энэ таазан дундуур явж нэг газар төвлөрнө. За, ингэж NC төмрөөр араам зангидаад энэ бол гипсэн автангаар таглаж байгаа мэт харагдаж байна. Одоо жишээлбэл энэ гипсэн автангаар эхэлсэн байна. За, ингэж хийгээд замаасагтаад сайхан будаад явбал сайхан болно. Энэ саяны 0-ийн өрөөнд бас ханандаа бас зай аваад ингээд монтажнуудаа бүгдэнгийг нь сайхан ард нь явуулсан байна. За, манайхан бичлэг таалагдж байвал follow дарж илүү их мэдээлэл аваарай.